ABB Group нь нийгмийн хариуцлагын хүрээнд шинжлэх ухааны технологийн их сургуулийн геологи уул уурхайн сургуульд 250 сая төгрөгийн өртөгтэй дэвшилтэт технологи бүхий лабораторийг хандивлалаа. Мөн энэ үеэр жил бүр уламжлал болон олгодог ABB-гийн нэрэмжит оюутны тэтгэлгийг гардуулсан бөгөөд ингэснээр ABB Group нь 2016 онд Монгол улсын боловсролын салбарт нийтдээ 500 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийгээд байна. Энэ лабораторийн ач холбогдол ач тусаар Монгол улсын ирээдүй болсон инженер техникийн ажилчдад орчин үеийн технологи бүхий тоног төхөөрөмжөөр ажиллаж, ажил дээр гараад ажлын талбар дээр энийг ажиллуулах, тийм ээ, эрчим хүчний хэмнэлттэй, аюулгүй найдвартай ажиллагаатай тоног төхөөрөмжийг үйлдвэрийн болон уурхайн объектуудыг одоо эдийн засгийн үр ашигтай ажиллуулах, эрчим хүчний хэмнэлтийг авчрах гол ач холбогдолтой байгаа юм аа. I think it's not just that it's the most advanced Миний бодлоор энэ бол зүгээр л нэг бидний хүлээж байсан хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи биш юм. Энэ нь эрчим хүчний хэмнэлттэй технологи юм. Манай уул уурхайн оюутнуудад мөн уурхайд ажиллаж байгаа хүмүүст аюулгүй ажиллах орчинг бүрдүүлж өгч байна. Тийм болохоор өнөөдөр бидний хувьд их сэтгэл хөдлөм өдөр болж байгаа юм. Их сургуулиудын хувьд ч гэсэн сэтгэл догдлом байгаа болов уу гэж найдаж байна. Эцэст нь хэлэхэд энд байх үнэхээр сайхан байна. It's great to be here. Энэ одоо хамтын ажиллагааны эхний одоо энэ хоёр лабораторийн нийт төсөлт өртөг бол 500 гаруй сая төгрөгөөр одоо тооцогдож байгаа. Ийм их бодит одоо хөрөнгө оруулалтыг хийлээ. За дээр нь ABB Group манай төгсөгч оюутнуудад, суралцагчдад сайхан тэтгэлгүүдийг олгож байгаа. Тэгээ ABB Group-ийн одоо тэтгэлгийг хүртсэн оюутнууд жилээс жилд нэмэгдэж байна. Энэ оюутнууд маань бас энэ ABB Group-ийн тэтгэлгийг авахын төлөө бас хичээдэг, хоорондоо өрсөлддөг ийм болж байна. ABB Group нь одоо жилдээ 1.4 тэрбум долларыг бол судалгаа хөгжүүлэлтийн ажилдаа зарцуулдаг байгаа. Тэгэхээр тэр их асар их хөрөнгө оруулсан тэр нэг орчин үеийн шинэ дэвшилтэт технологиг Монголын зах зээл дээр бол үнэгүй оруулж ирэх боломж нь бол бүрдэж байна. Энээс төгсөж гарсан оюутнууд маань бүгдээрээ дэлхийн шилдэг дэвшилтэт технологиг бол амьдралдаа бол ашиглах боломж нь бүрднэ. Тэгэхээр бүх сурж байгаа оюутан та бүхэндээ бол ажлын өндөр амжилтыг хүсье.